Энэ бол юм. Наадах чинь дэлгэцэн дээр нь юм харагддаг. Наадахаа эргүүлэх юм шиг дэлгэцэн. Аваад ирсэн. Оо за. Тэгвэл дэл энгэр мөнгөр буруу харж байгаа юм шиг. Аа за за. За. Манайх яг нөгөө Тэнгэрийн сургуультайгаа Мон Овол пэйж групын лайв хамт яваад идэх юм аахгүй юу? Тийм учраас тий. Тий. Яг манай ажилч шиг шүү. Мон Овол пэйж груп төр. Тий. За ингээд бас нөгөө оршил сургууль хичээл хоёр чинь эхлээд яг нөгөө хүмүүс орж иртлээ. Одоо нөгөө 22 дээр бас онлайнаар лайв явьж байгаа шүү дээ. Тэнгэрийн сургуулийн 22 дээр тийм ээ энэ 10 минут оршил яриадахыг гэсүг. Тэгээд хүмүүс ороод ирэх дээр жигдрээд тэгээд яг албан ёсны хичээл. Албан ёсны хичээл бол за эхлэх дээр нь ерөнхий сэдвээ өгч байгаа тэгээд эхлэн тийм ээ. За тэгэхээр энд юнгээ багши асуулт байсан учраас энийг оршил болгоод гүйц тариулчихъя. За ингээд дотоод Нарны аймгийг тойрсон дотоод орчлонд 13 хорвоо буюу 13 одон гэр байгаа. Нарны аймагтайгаа 14 тийм үү? Тэгвэл гадаад орчлонгээд одоо энэ дотор энэ цагирганаас гадна талын энэ цагирган дотор дахиад 14 одон гэр байх. Дахиад 14 хорвоо байсан байхгүй юу? Мөн үү? 14 хорвоо. Ингээд нийлээд энэнийг гадаад орчлон. Энэ доторх цагиргыг бол дотоод орчлон гэж нэрлэдэг байх. Тэнгэр үзэлт. Мөн үү? Ингиж сэтгэдэг. Тэгээд энэ гадаад дотоод орчлон дотор онгодын 99 тэнгэр байх. 99 оюун санааны тэнгэрүүд нөгөө өвөг дээдс юм аа оюун санаа энэ дотор ерөнхий багцлагч гэдэг. Тэ мэ? За энэ нэг бүр одоо буддын гүн ухаантай холбоод үзье. Буддын шашинд энэ нэг энэ дотор оршоод байгааг сансрын хүлээс гэж нэрлэдэг. Сансрын хүлээс гэдэг тийм ээ. Өвөг дээдсийн оюун санаа сансрын хүлээсэнд байгаа юм аахгүй юу? Тэгээ энийг бол хүлээс гэж тэнгэр үзэлд хэлэхгүй тийм ээ. Энийг бол онгодын тэнгэрүүд гэж хэлээд байгаа. Энэ дотор 99 өвөг дээдсийн оюун санааны мэдээлэл агуулагдж байдаг сав байхгүй юу тийм ээ. За энэ нь бол нөгөө хөх торс шинжлэх ухааны нейтрино энерги гэж нэрлээд сансрын дөрөв дэх эрчим гэж нэрлж олж ирсэн хөх торс хөх эрчим гэж Монголын өвөг дээдс 800-ны өмнө ахуй болгож эзэмшиж ирсэн тэр эрчмийг квантын физик тэгж нэрлээд хөх торсын эрчим тийм ээ нейтрино энерги гэж нэрлээд хүний биш бие дотор байгаа эс болгоноос атом нейтрон протон электрон цөм гэдээ явж байгаа ш тийм ээ эгэл бөөг гэд тэрнээс нейтроноос нь гарч байгаа нейтрино энерги хязгааргүй энэ сансрын хөх торстой байнгын холбоотой юм аахгүй энийг ертөнцөд байчихгүй юу одоо шинжлэх ухаан кристалл ухамсартан ауратан гэж хэлээд байгаа тийм ээ цав цагаан гэрлэр сацарсан хөх туяатай ухамсартан одоо бидний тэнгэрээ тарахад цэнхэр харагдав хөх цэнхэр харагдаад байгаа шиг ийм цэнхэр аавра биднээс гэрлэн бий сацраад байгаа юм байхгүй юу энийг л бид нар амжилуулж хязгааргүй эгэншгүй болгож өгөх ёстой одоо яаж байгаа юм хэрэг вакуум дуулчихад энэ орчлон хорвоонуудтай ерөөсөө харилцаж чадахгүй болчиход байгаа байхгүй юу Тэгээс сэтгэж байгаа юм дандаа энэ дэлхийн вакуумар л сэтгээд идэг. Гадагшихан сэтгэж чаддгүй. Нөгөө бүрчин хоомор л хоёр тэнгис далайг хатлаад туулаад ирлээ гэсэн чинь тэр нэг энэ дэлхий дээр байгаа дөрвөн том далай болоод энэ тэнгисийн хятадын шартан гэсч гэдэг нь Японы тэнгисийг гэж төсөөлөд байгаа байхгүй. Тэгтэл ертөнцөд байжчихсан нөгөө тэнд байгаа гистэйгэн чин үнний онлоор гис таарат Чингис боловсролоор боловсроотхонгууд энэ орчлон хорвоонуудтай харилцаж эхлэж байгаа. Өвөг дээдсийн оюун санаа хөх торс нь энэ дотор байгаа. А энийг Стивен Хокинсийн сүүл батарсан квант физикийн баталгаагаар мэдээлэл мөнх гэж хөтлч чадсан тийм ээ. Тэгтэл Монголын өвөг дээдс 800-ны өмнө мөнх шүү наадах чинь. Тийм ээ? Чин үнэн шүү. Тэр нь Эренха дотор байдаг юм шүү. Гэт энэ дотор ч нь байгаа шүү гэж хэлдэг. Нөгөө Эренха дотор ч нь 32040 генетикийн код байна гэдэг тийм ээ. Одоо тэгээд нөгөө хиймэл оюун маань нөгөө Эренха ДНХ буюу амин чанар дотор байгаа геномыг тоолоод эхэллээ шүү тийм ээ. Тэгээ өчнөн геном байна гэдгийг энэ нөгөө коронавирусын вакцинтай холбогдуулаад энэ ирчтэй хөгжөөд эхэлсэн шүү тийм үү. Энэ яаж байгаа нь хүний оюуныг шаханд оруулж шүү дээд оюун шаханд оруулж байгаа. Хөөе. Нөхөдгөн энэ тэнгэрт байгаа мэдээлэлтэй бид нэртэй холбогдоод харин холбогддог арга ухаан энэ хөх нурууд монголчуудад байгаа шүү гэдгийг тэнгэр нуугаад хадгалцсан байхгүй юу. Тийм учраас монголчууд 800-ны өмнө бид кристалл философтой юм шүү гэдгийг хэлж чадсан.
Тийм ээ, ертөнцөд бойдсан оюун санаатай юм шүү. Тийм учраас Монгол дээдс маань ерөөсөө хязгааргүй сэтгэгчд юм гэж. Тийм ээ? Хаос дулдгүй, вакуум дулдгүй сэтгэлгээ юм шүү гэдэг хэлээд байгаа. За ингээд энэ дотор байгаа 99 онгодын тэнгэрийг энд байгаа амин чанар хөгжиж чадсанаар чөлөөлж өгдөг буюу сансрын үлээснээс хөтлөгж өгдөг байхгүй. За тэгэнгүүт энэ ертөнцөд бож явчихдаг. Нөгөө дөрөвн их ертөнцийн байгаад тааш тийм ээ арав гэж нэрлэдэг байгаа чи монголоор ертөнцийн болохгүй тийм ээ туслах таван их ертөнцийн байна шүү дээ ингээд энэ 9 ертөнцийтэй боож чангууд та яах хэвтэй юм боож чангууд биш байхгүй тийм ээ 9 ертөнцийд өөрөө боож чангууд та 9 мэдрэхүйгийн ажил болж эхэлнэ одоо бид нар 6 дахь мэдрэхүйгээч ажилуулж чадахгүй сууж шүү дээ тийм ээ 6 дахь мэдрэхүй мөнхгийн төл рүү очиж чинь хүн төрөлхтнээ тийм ээ Тэнд оюуны мэдлэг дангаараа биш ээ. Ухааны мэдлэг болж энэ тэлчин тэлжээж долоодох мэдрэхүй болдго юм шүү гэд. Алтан дээдгэрэ тэнгэр үзэл энийг ингэж хэлээд байгаа юм аахгүй юу. Тэгээд шинжлэх ухаанд байгаа 6 мэдрэхүйгээс цааш, шашны философид байгаа 6 мэдрэхүйгээс цааш 7, 8, 9 дэх мэдрэхүй ажиллаад энэ ертөнцийг боожтг юм шүү гэдгийг хэлээд байгаа. 9 мэдрэхүйг ажилласан хүн 9 уртай болдог. Тэгээд энийг юу гэж хэлдэг юм тийм ээ? Ухааны ураас эхэлдэг. Ухааны ур тийм ээ нүдний ур гарын ур гэдэг ингээд 9 ур нэрлсэн. Монгол тэнгэр үзэл буюу ах уу та. 9 ур нь хөгцсөөр угаад 9 ухаан болоод тийм ээ. Тэгээд ертөнцийг ертөнцийд байжулж өгдөг юм аа гэж хэлчих. За энэ тэгэхээр энэ дотор байгаад байгаа оюун санааг гэгэрсэн үр садна дэвшүүлж өгнө шүү дээ цааш. Мөн үү? Тэгэхээр таны мэдлэг тарихинд орж байгаа мэдлэг тэнгэрлэг мэдлэг буюу нөгөө Чингислэг мэдлэг болоод ирэхтэй тийм ээ Тэнгислэг мэдлэг болоод ирэхээрээ тэнд байгаа гис таардаг мэдлэг буюу сансрын түнэлийн эрчистэй динамик эргүүлээд ирэхтэйрээ тэнгэр үзэл гэдэг юм руу нөгөө өөрийн удам ухсааг өргөө тийшээгээ дамжаад эндээс итлгээд сансрын хүлээс гэж тэр шашинд хилээд байгаа онгодын тэнгэрүүдээс итлгээд ертөнцид байжуулаад явчихдаг учраас та бол хамаг чухал хамгийн үнэтэй хамгийн тэнд дутаад байдаг энергийг бид гаргаж өгч байх ёстой. Тим өгөгч нь байх ёстой байхгүй. Тэр бол нөгөө их хурн 6 эрчим буюу агуй хайр энерлиг өөрөөсөө сацруулсан сансрын 5 эрчим гэдэг нь шүү дээ. Тэр 5 эрчим дээрээ дөрөөлж тулгуурлаж байгаад 6 дахь эрчмийг өөрөөсөө үйлдвэрлээд тийш нөхөх ёстой. Тэгэхээр энэнийг бол одоо шашны мэрэгдэн үгэнд нэг ийм афоризм бий л дээ. Бурхад хүртэл хүн төрлөختөнд атаархаж байдаг юм а гэж. За энэ бол атаархал биш л дээ. Бурхад хүртэл тийм ээ. Одоо энд байгаа онгод гэдэг нь чинь бурхад гэдэг ш. Үг нь тийм үү? Энд байгаа өвдөцгийн онгод удам ухсааны шин онгод одоо аав чин тэнгэрт морцсон бол энд дэвших ёстой гэсэн. Тэ мэ? За 7 дэд үеийнх нь бол дэрэгдийн сахиус болоод эмгийн 5 үе өвгийн 7 үе бол дэрэгдийн сахиус болоод өөрийн чин аавраан дотор байж идэх зүйл байхгүй юу? Энийг бид нэр батлна тэ мэ? Тэнгэр үзэл энийг л батлах гэж байгаа. Тэгтэл эмнийг нөгөө астрал бай тийм эфир бай астрал бай ментал бай гэд нэрлээд тэгэд орчуулгатай энийг хүсэл сэтгэлийн бодол санааны бай гэд аа өвөг дээдсийн зөнг эмэг дээдсийн зөнгөөс салгаа хийсэн. Тэгтэл энийг буддаа багшийн сургаалт эцэг ихэн үл шүтэх үл хөндлөх үл бишрхийн цөв гэж хоёр дахь цөв нь нүүрлнэ гэд буддын гүн ухаанд хийгээл тавьчихсан байдаг. Энд за тэгэхээр ямар нэгэн философи бие биенийг үгүйсгдэг буюу устгадаг юм байх. Тэр чин үнэн төрхийн тулд ерөөсөө нэгдмэл байдаг. Тэгээд чин үнэнний үе юм бэ гэсэн чинь хайрлан инэрхүүл чин үнэн. Байхгүй юу? Тэрэн дээр хүрч чадах юм бол бид нөгөө 6 дахь эрчмийн бий болгоод энэ өвөг дээдсийг цааш нь чөлөөлж өгдөг. Энэ бол хамаг түлхүүр нь таны эрэнхээ буюу амин чанар дотор ч байгаа шүү гэд Чингис цол болгосон байхгүй юу? Тэгэхээр Чингис цол гэдгийг зүгээр нэг одоо юу гэдэг нь нөгөө гадаадын феодалуудын бичснээр нэг энгийн одоо хятад бол тэгж үзэж шээ. Манай зүгээр нэг баг үндэсний цэргийн жанчин байсан наадам учин гэж. Тэ мэ? Тэгээд тэр одоо доромжилж тэ мэ? Үйл хийсэн хүүхдүүд, залуучууд бүгд тэрний горыг амсаж байгаа шээ. Чингисээ тоглох юм бол хогчин шүү гэдгийг л тэр тэ мэ? Тэнгэр өдөрдөж байгаа учраас тэнд хилж ийг.
Чингис хаан бол тэнгэр байхгүй, мөнгө тэнгэр байхгүй, тийм ээ? Одоо бол. Тийм учраас бидний оройн дэд шүтээ. Тэгээд энийг зүгээр ахуйдаа юу гэж хэлсэн гэхээр хүний нутгийн бурханаас өөрийн нутгийн бог дээр шүү гэж. Өөрийн чинь аавын оюун санаа тэр алтан юу лээ нөгөө 10 хангал 21 дарихаас тийм үү 10 хангалаас илүү аавын чинь өвөөгийн чинь оюун санаа чамд эрэхтэй шүү гэдэг хэлээд байгаа юм. Тэнгэр үзэл тийм үү 21 дарихаас илүү ээжийн чинь эмээгийн чинь эмэрэл хайр чамд эрэхтэй шүү гэдэг хэлээд байгаа. Тэгээд тэрнийг 16 хар нийгэм дотор яг ингэж хэлсэн байхгүй тийм ээ энэгээр л хэлсэн. За юм. За албан ёсоор тэгэхээр яаж юм тийм ээ ертөнцийг гэдгийг бид мэдлээ тийм ээ хорвоны үе юм орчлоны үе юм ертөнцийн үе юм гэдгийг бид тэнгэр үзлэрээр салгаж яг шинжлэх ухаанчаар болоод ахуй соёлоор энийг нэрлэлсэн байгаа тэрнийг л сэргийч тэгэд болоо гэсэн шүү дээ шин нээлт хийх гэдэг юм уу шин онол цохох гэд хэрэггүй шүү гэсэн байгаа байхгүй тэгвэл үзэл онлын дайм болоод төгсөн шүү гэж хэлээд байгаа тийм ээ тэгтэл одоо бол зүгээр л нэг захын одоо юу гэдэг нөгөө гадны янз бүрийн соёл, суурин соёл хэрэгжлийн шашны болоо тийм ээ шинжлэх ухааны одоо энэ нөгөө мухурдчаад байгаа юмнуудыг л жоохон мухурдлаас нь гаргах гэт л энэ үзэл онлууд уралдаад байгаа юм багхгүй. Тэгж яагаад энэ яах вэ гэхээр үнэн юу вэ гэдэг юмн дээр л очиж тунах. Үнэн бол ерөөсөө хайр байхгүй тийм ээ. Тэрэн дээр л очиж тунах юм байна. За ингээд албан ёсоор өнөөдрийн хичээлийг эхлэх үү. Өнөөдрийн хичээл бол овоо шүтээний тийм ээ соёл овоо шүтээний соёл уу овоог яагаад тахтгий гэдэг за овоон тахлахтай нийлээд ерөөсөө 9 тахлах болоо явчих. Тэнгэр үзэлд 90 сахлахтай 9 тахлахтай байдаг тийм ээ. За энэнийг бол одоо бөөгийн ёс гэж ойлгож болохгүй. 99 онгодын тэнгэр гээд нэрлсэн ахуйчилсан юм. Бөө ёсоор бөө мөрөглөрөө бол ахуйчилсан юм байхгүй юу? Тэгээд энийг эдийн тэнгэр, ханийн тэнгэр, үрийн тэнгэр, тэр байтхаан нохооны эдүрийн тэнгэр гэж хөртлөв юм шүү. Тийм ээ. Нохоон тэнгэр хаягдах тэрийн айл эд буян догтхоо байждаг байхгүй юу? Тийм үү? Нохоо, нохоо муутай хөдөөгийн мал чи яах вэ? Малаа чонд алтна, хулгайд алтна, тийм ээ. Эннээс хуулаад. Нохоон тэнгэр гэж байдаг. Тэр бөөгийн ёсоор ахуйчилсан байгаан тэр л дээ. Тэгээд нохоон тэнгэр хаяад айл нохоо догтхоо байгаад ирэхэд гарлага ихтэйд ирдэг. Тэгэхээр нөгөө морин хоо мэт үнэн чи юнаа гэж тийм зүтгэнэ гэж анд болцдог байга шүү дээ. Тэгээд нөгөө нохоо бол хамгийн үнэн чи амтан. Тийм үү? Монголчууд нэг муурд нэг жоохон таагүй ханддаг шүү, тийм ээ? Муур нүүдлээс айдаг. Тэгвэл муур бол нөгөө суурин соёл эргэншлтэй таарсан амтан байхгүй юу? Нүүдлийг ерөөсөө үздэггүй. Эдийн шүлэг бол муур тэжээдэг хөдөөгийн ээж маань нүүх болонгууд муур нь шээс нь гоож зүгтагаад алга болдог байхгүй тийм ээ? Тэгээ 2-3 хоног алга болчих, хээр тэнийд алга болчих. Тэгээ бөөрн дээр эргээд гонгоноо сууж идэх байхгүй юу. За энэ муур бол ерөөсөө муу бай, сайн бай энергийг өөртөө маш эрчимтэй шингээж явдаг. Муурын хуржигндэг цээжийг дэлхийн тайлагдаагүй 10 нууцын нэгээс гаргаагүй байгаа шүү дээ одоо хүртэл. Тэгтэл энэ бол бясалгалын онлоор үзэх юм бол энэ зүгээр л агуу их энерл хайр аваад дрэнгүүтээ нөгөө төч нь өөрөөсөө эйрэг гармон буюу 108 төвшин сайхан гэж хэлдэг. Эйрэг гармон дааврыг ялгаруулад тэр нь энерги болоод хүний зүрхэн хурдны гацааг маш сайн тавьж өгдөг юмтан бол муур шүү дээ. Тийм үү? Зүрхний ямар нэгэн асуудалтай хүн мууранд их дургүй байдгийг та нар ажиалагараа. Муурнаас бүр их жигшээд зүгтаадаг айдаг ч юм уу. Тийм уус зүрхний ямар нэгэн гажигтай асуудалтай болцсон байдаг. Өнөөдгийг чинь нялхаас нь муур зулзах тижэлгээд ингээд илүүлээд байхаар айхаар ичдэг юм. Тэгэхээр зүрхэн дээр 36 дохой хийсвэтлийн бөглөө гардаг. Энийг хурдны гацаа гэж хэлдэг. За энийг бид нар бол хичээл дээр нь задлаж үздэг юм шүү. За ингэхээр яг энергитэй холбогдуулаад бид овоон соёлыг. Тэ мэ? За яагаад чулуугаар овоо босгох вэ? Суурин соёлын шил бол пирамид болоод суврга бүтээгээд яваад идэг, тийм ээ? Энэ мөнгө чанар байхгүй байхгүй юу? Мөн үү? Суврга пирамид хоёрд мөнгө чанар байгаагүй. Харин мөнгө чанартай болгоцсон пирамидуудын одоо нэгэд нууцыг хайгаад байна шүү дээ. Тэгтэл пирамидын нууц зүгээр Монгол гэр дотор байдгийг багхгүй. Энерги хизээч гацаадаггүй, мөхөөдөггүй, тийм ээ, муу тогтдоггүй тийм юм пирамидын нууц дотроос Франц эрдэмтэн олсон. Тэгтэл тэрэн зүгээр Монгол айлын хоёр багныхаа дунд газрын ёроолоос 3/2-ийг аваад дээрээс нь 3-ийн тоон носоо нөгөө дээд тэнгэртэй харилцдаг энергийн сувгаас 3/1-ийг аваад яг тэр зааг дээр нь бидний ахуй байсан шүү дээ. Хөргөч өлдөгч хараагүй хахад
тэр цаг дээр нь хамгийн хурдан мууддаг нуруу нугас тийм ээ нуруу нугас цэр хүзүүгийн аваач зүгэд доор нь жоохон аргалын утаа тавьчих. Тэр өмхийрч илжрэхгүй өт батхан зацхгүй өдрийн хагас болоход хатаж идэг байхгүй. Ийм энергитэй байлаа шүү дээ. Мөнөө ийм агаартай ариун байлаа. За тэгт тэр пирамидын нууц байхгүй. Яг тэр зайн дээр нөгөө муумынуудыг аваач тавиад замдан шиг дээр нь доор нь аваачаад агуулгад нь хийдэг байсан байна шүү. Ийм нууцыг олсон. Францын нэг эрдэмтэн пирамидын яг тэр нөгөө Монгол гэрээ юу шиг тэр зааган дээр нь ингээд хавтгай юм давцгууд байсан. Тэгэд энэ дээр нэг учир байна гэдэг нөгөө олон мянган жилийн тавтамжинд нөгөө энерги ихэн сувг хаагдцсан байсан. Тэгэ тэр энергийн сувгийг нь мэдэрч нэ гэд тэгэхэд нөгөө муумын биеийн дээр тусаад тэгэд илжрээлгүйгээр замдан шуулчдаг гэсэн байхгүй. Тэгээ тэрэн дээр нь Франц эрдэмтэн буур аваач тавьж яагаад тэгэд шинжсэн байдаг. Муур бол хамгийн амархан илжирч ялзарч өмхийрдэг гэв нь л дээ. Өөрөө тийм халуун эрчим таймд байхгүй тийм ээ. Тийм учраас муур аваач тавьсан чинь хоногийн дараагаар нөгөөх нь хатцсан байсан байх шээ. Замдан шисэн байсан тийм ээ. За нэг хоног юм уу хоёр хоногийн дараа юм уу өмхийрээгүй хатсан. Замдан шисэн байдаг байна. Тэгээд пирамидын нууцыг олсон. Тэгтэл тэр зүгээр Монголыг ахуй байдаг байхгүй. Нөгөө нугас нуруу цэрийг нь гатаадаг газар нь яг тэр. Эндээс пирамид Монголын нүүдлийн оршихуй ахуй гэр орон болвол супер орон сууцаар 12 онд тодорч ийл шүү дээ тийм үү. Энэ бол пирамид байхгүй юу. За ийм суурин соёлын шил энийг дуурайлгаж бүтээсэн юм а гэсэн үг. За тав төмөр юу гэдэг холбогдсон байдаг шүү дээ. Тэрний яг тэр чиглэл дээр үү. Үгүй. Аа. Тэ тэ. Гүү. Тэрнээс доохно. Доохно. Тэ. За. За тэгвэл тэр яаж юм? Сансрын энергиг мөнхийн хөдөлгөөнд байдаг газар байхгүй юу тэр? Вакуумд өгдөг харалтдаг газар тийм ээ? Тийм. Тийм учраас мууддаг. Одоо яаж юм? Нөгөө гэсэр өгш санжааж өгш этгэл багш гурвч яг тийм байгаад байгаа шүү дээ тийм үү? Өөрсдөө тийм байдалд орсон байгаа шүү. Тэгэхээр тэр байгаль дээр ийм энергийн цэг байдгийн шүү гэдгийг хэлээд байгаа. Энэ нь хамгийн ариун цэвэр усны мандал дээр байдаг байгаа байхгүй юу? Энийг мөнхийн харшаа ингээд хүн төрөлхтөн хайгаад одоо хүртэл олоогүй яваад байгаа шүү тийм үү? Мөнхийн харшаа бол усны атом молекул уу юу? Чамдман зэндэмн эрдэнэ шүү гэдгийг хэлээд байгаа. За тэгтэл өнөө чулуугаар босдог овоо маань нөгөө пирамид биш тийм үү? Нөгөө суврах биш. Чулуугаар босгодог овоо маань яг энэнийг хадгалдаг байхгүй юу? Хадгалдаг. Тэгээд ямар нэгэн бодис илжирч өмхийхгүй байвал одоо мод чулуунаас мод цэцэг юу одоо ургамлаас ахуулах тийм ээ? Хүний амьтны яс хүртэл яадаг юм? Чулуу л болдог байхгүй юу? Чулуу болж үлдсэн байвал тэр хадгалдагдана тийм ээ? Тэгэхээр чи Монголоос нүүсэн хамгийн анхны соёл бол Амазон соёл гэдгийг одоо дэлхийн өндөрлөгтөн сая анзаарч байгаа шүү дээ тийм ээ? Амазон генетикийг нөгөө дандаа нөгөө ихийн ирэх засаг хөөгдөр нүүсэн Амазон генетикийг судалсан чинь Монголын говийн хүүхнүүд Амазон генетикийн бараг 99% батлагаатай болж таарсан шүү дээ юм уу юм. Амазоны генетик говийн хүүхнүүд дамаа өмнө говийн хүүхнүүд тийм ээ нөгөө ганцаараа бараг хонцоос нэг хүүхэд авчихад тэгээд ганцаараа амьдэрч чаддаг тэр хүүхнүүд чинь Амазоны генетиктэй гэдэг байгаа шүү дээ. Мөн үү юм. За тэгэхээр Амазоны соёлоос үлдсэн ганцхан баримт төр Барзилийн музей шатахад үлдсэн Монгол гаруултай эмэгтэй хүний гавал яс гэж байгаа. За энэ яг чулуу болсон байхгүй юу тийм ээ? Чулуу болсон учраас тэр шатахгүй байхгүй юу? Өнөө. За ийм баримт олдох юм бол дэлхийн соёл иргэншлийг маш үнэтэй баримт болчихчих. Тэгтэл манайхан одоо алт хайгаад тийм ээ арслан зааны соёо моёо энэ одоо манай энэ нөгөө ноён уулаас хүн гүрнээс урагшаага болоод хоошоогоо маш өндөр өв соёлоодыг нөгөө алт хайж юусэн нэгэн жанр аваачаал хэдхэн төгөргөөр хятад руу өгдөг. Хятад тэрнийг аваачаад хичнээн хэр бумаар үнэлдэг гэж юм байдаг байхгүй юу. Тэгээд тэрний үн цэнийг мэддэггүй өнгөрч байгаа. Ийм учраас энийг мэдж явах хэрэгтэй. Тэр хэрэгсүр мэрэгсүр ухдагч юм бол нүгэл байлээ шүү дээ. Тэгсэн чинь одоо ерөөсө айхач их юм байхгүй тийм л болсон. За энэ тэгэхэр юу болоод байна? Нөгөө чулуулжсан энэ дотор чинь гурван төрөгч байдаг байхгүй юу? Усны атом, нүүрс төрөгчийн атом, хүчил төрөгчийн атом тийм ээ? Эн нийлээд ирэхээр ус төрөгч хүчил төрөгч хоёр нийлэхээр чандамн зэндэмн эрдэнэ бий болгож байгаа шүү. За тэгвэл ангарах сугараас очиод чулуугийн навцарч байгаад одоо сарнаас хамгийн ойрхон тийм ээ сарнаас очиод чулуугийн навцарч байгаад чам дээр дэлхийтэй адилхан амьдрал байж болох уу?
байна уу гэдгийг ерөөсөө энэ гурван төрөгчөөс л асууж байгаа шүү дээ. Чулуугийн зүсч үтж байгаа тэрэн дотроос энэ гурав байна уу? Тэгвэл тэнд амьдрал байна гэж үзэж дээ, тийм үү? Тэгтэл Монголын өвөг дээдэс дөнгөж одоо шинжлэх ухаан астроном ингэж судалж байхад Монголын өвөг дээдэс айл хэдэн мянганы өмнөөс тийм ээ нэг өсөндө алтаад мангадаа үсээд таван хэмжээс ухамсартан байсан шүү. Таван эрчмээр хөлөлдөг байсан шүү гэдгийг хэлээд байгаа шүү. Тийм ээ хич боловсрал гэж тийм алтаад үүссэн мангадаа 950 мянган жил уу 9 бум 5 түмэн жилийн дараа хич гөрөөс болов хич боловсрал болвол оюуны цэвэр оюуны 5 боловсралтын суур шүү. Эндээс боловсрал гэдэг шүү тийм ээ. Хич боловсрал гэж тийм ээ энэ. За тэгэхдээ хич боловсрал 5 энергийг хөлдөг байсан шүү. 5 жийтэн байсан шүү. Энэ нь алтан дээдгэрийн унших төр манаку төөтөн гэж ороод ирдэг. Мануку төөтөн. Мануу гэдэг нь одоо манай бидний гэсэн үг тийм ээ. А миний биш байж тээ тийм үү. Бидний ку гэдэг нь 85 хурдны боловсрал буюу дотоод шүрлээ 108 төвшин сайхан бал болгож ихийг ку боловсрал гэж хэлээд байгаа юм тийм ээ. Төөтөн гэх тэрэ төө гэдгээр төлөөлөд байгаа. Одоо бид нэр зарим нь мартчихад байгаа. Таван хэмжээс гэдэг юм хэлээд байгаа. 5G одоогийн 5G хэлээд байгаа. Тэгээ нөгөө гар нэг хурууныхаа 5 дараа 5 хэмжээс ичдэг баг. 1 2 3 4 5. Энэгээр 5G итэн байсан гэдгийг баталж байгаа. Тэ мэ? Тэгээ гартаа атгаж идэг байх нь ш тэр нэг. Тэгээд нөгөө юунд ч дэлтэхгүй хүч болгож хэргилж идэг. Энийн сансрын 5 ирчим. 6-атх нь өөрөөсөө үйлдвэрлэх хэрэгтэй байхгүй тийм ээ. За тэгэхээр нөгөө аваан соёл дээр яасан юм? Энэ чулууны атом молекул энийг маш одоо урт удаан хугацаагаар хизээч тавихгүйгээр хадгалж чаддаг тийм оюунтай байхгүй чулуу маань. Тэ мэ? Тийм учраас одоо ингээд тэр чинь аваа соёл бол анх эхлэхдээ нөгөө 10 цэргүүд нэг 10 цэрэг хилийнхэн дэйсэн дээрээс нутгийнхэн дэйсэн дээрээс одоогийн бол сум нэг сумаас мордож байгаа 10 цэрэг нэг нутгийнхаа яг хил дээр гарч ирэнгүү те хил заагийн дараа гарч ирэнгүү те газрын бэлээс тийм ээ өөрийнх нь даахаар 10 чулуу авцраа тавьдаг байсан баг. Тэгээ аян данд мордоод хэдэн жил явдгийг явж хагаад эргээд ирэхтэй ирсэн цэрэг болгон чулуугаа буцаж байранд нь аваад тавьдаг. Эндээс байрнаасаа хөдөлсөн чулуу 3 жил зүдэрдгээ гэдэг нэг тийм үг үлдсэн юм аахгүй юу? Тэ мэ? Тэгээд чулуугаа байранд нь аваад тавиад энэ эрээгүй цэргийн чулуу тэн дээр үлдээд аваан соёл гэдэг юм эхэлсэн байдаг. Мөн үү? За тэгээд нөгөө аваан соёл дээр яасан юм? Нөгөө цэрэг чинь тэврээд алхах нь ба шүү, тэ мэ? Тэгээ энэ дээр бол сүүлдээ нөгөө соёл нь хөгжөөд ирэхээр мундаг мундаг одоо тамиртай чадалтай ирчүүд, бөхчүүд, бөхтөх улсууд буюу жин тэгч ирчүүд хинч давхгүйгээр чулуу аваач тавьсан тийм домог түүхэд биш тийм ээ. Тэгээ тэрнийг тавьсан бол тэрнээс маш их эрчим энерг хөх торсоор нь уншигддаг байгаа байхгүй. Тэгээд нөгөө тэрэн дээр очсон хүний хиймор сүр сүлд гэдэг юм нь уу? Нөгөө хөх эрч хөх эрчим нь ариун усагдаад бадраад байдаг. Энэ энерги хөл байхгүй юу тийм үү? Зүгээр нэг чулуу шүтээд идэг юм биш. Чулууны атом молекул дотор ийм мэдээллийг хадгалж байдаг юм а гэдгийг мэдрээд байгаа юм. Тэгээд тэрнтэй харилцаад байгаа юм. За энэ дээр ялгаатай. Аваа соёл тэгж эхэлсэн тийм ээ. За ингээд сүүлдээ аваа бол чулуугаар босгосон аваа бол яг онгон байхлахын чулуу. Тэгэхдээ ямар нэгэн байрнаас нь хөдлөхөд тэр дор нь өд хорхой үүрлсэн буургуу тэм чулууг л авдаг байсан. Тэрний хөдлөх юм бол 3 жил зүдэрнэ гэдэг ш тийм ээ. Бас нэг баахан амтныг орон гэргүй болгоод төвөөч чинь шүү гэсэн учраас харж хөвж ягаад малын хөлөрч юм уу тийм ээ. Ингээд зүгээр хөдөлгөөнгүй байсан тэм чулууг аюугүй суургүй буургүй болсон тэм чулууг аваач тавьдаг байж. За ингээд аваа маань 3 төвшний аваа болж төлөвшсөн байдаг. Тэгээд 3 төвшний аваа тэнгэртэй харилцдаг аваа гэж юм тийм ээ. Одоо уулын орой дээр басдаг тэнгэртэй харилцдаг аваанууд байна. Одоо бол манай нөгөө төрийн 10 дархан цаацтай гээд 10 төрийн хайрхтыг дархан цаазалсан байгаа шүү. Тэр болгоны овоод байдаг. Орой дээр байдаг овоо. Одоо Атхан тэнгэрийн бол тэр энгэр дээр нь байж байгаа овоо ч юм уу тийм ээ. Тэгээд тэр орой дээр нь ягаад босгохгүй юм бэ гэж бас зарим тийм ээ. Орой дээр нь очиод шүтэх гэж нэгэд нөгөө ээж аавынхын зулаа дээр гарчаад өвчтэй байгаатай л адилхан юм болно шүү тийм ээ. Тийм учраас овоон дээр хамаагүй гарч төгцдгөл байхгүй юу. За энэ тахилга тайлгын ёсондоо бол хадгалагдаж хамгаалагдаж ирсэн. За энэ тайлгад нь
нилэн сайн дэлгэрэнгүй ярих хэрэгтэй л болох юм байхгүй тийм ээ. Тийм учраас жоохон урт сунжруу байж магадгүй шүү. За ин гэхээр төрийн дахлахтай овоо гэж уу юу? Тэнгэрийн дахдаг төрийн овоо, их овоо гэж тийм ээ. Энэ төрийн овоо гэж байсан. За дараа нь ургийн овоо гэж байсан. Тийм ээ. Овгийн овоо гэж байна тийм ээ. Овгтны овоо. Нэг аймаг тэр чигээр нэг овоо хайрхны шүтдэг байж. Одоо ч Монголын төр тийм байгаа тийм ээ. Сүүрэн соёлч тийм овоо шүтдэг төр байхгүй л дээ. Тийм ээ. Одоо ч нэг хятад орос соёлт овоо шүтчихдэг төр байхгүй. Манай Монголын төр хичнээн алдаатай ч гэлээ гэсэн одоо бол нам засаг л байгаад байгаа шүү. Тэгтээ нөгөө ард түмний санахой төрийн санахой бол ард түм байхгүй юу? Бид нэр санахойгоо байнга ажилуулж явах хэрэгтэй. Санахойгоо 4 жил болоод мартчихад энэ 4 жил ин өмнө биднэрт ямар ам өгч байгаад гавлаа гарлаа гэдгийг мартчих болохгүй байхгүй юу? Тэгэхээр эднийг чинь арчаад шүү дээ одоо бол тийм ээ. Санахойг нь арчаад өөр мэдээлэлээр ингээл учир зүггүй зүтгсаар байгаа. Тэгэл 4 жилийн дараа энэ гişүү юу гэж ам алдчихад гарч ирсэн бilé бид мэдхээ байсан гэж хэлдэг. Энэ бол санахой. Уг нь төрийн санахой бол тагнуулын алба байсан. Энэ одоо намын алба болчлоо тийм ээ. Тэгэхээр ард түмэн төрийн санахой байж ажиллахгүй бол болохгүй гэсэн үг байхгүй. Төр ард түмнээс бүтдэг гэдэг ааш тийм ээ. За ин гэхээр одоо энэг овоон дээр очихороо энийг шүтдэг. Тийм төртөй байх хэрэгтэй юм тийм үү? Тэгэхээр төрийн дахлахтай овоо гэж байгаа юм. Тэгээд аймгийн буюу овгийн дахлахтай овоо гэж байгаа юм. За энэ. За тэгээд ургийн овоо гэдэг тэрэ ихсийн овоо гэж байсан. Хүүхдүүдийнхэн ихсэг ингээд тойрволоод оршоогоод байдаг. Хүүхдийн ихс дарсан буюу хүй дарсан чулуу гэж төрсөн хүүхдийнхэн ихс халсыг тийм ээ. Ээжэс нөгөө угаасаа байсан ус гэж нэрлэгдэж манай одоо тэр тэнгэрийн мэрэгдүүдийн зөв бэлэгт орж ирж буудаг тийм ээ. Одоо манай тэр тэнгэр онц төгд байсан одоо оюун доктор гэдэг тийм ээ. Астрономын нөгөө астро судалгаа төлөвлөлт хийдэг тийм бүр одоо компантай нэг хүн ээ л дээ оюун доктор гэж дэд доктор тийм ээ. Сансар нөгөө цагуурын судалгаагаар дэд доктор хамгаалсан. Тэгээд энэ ээжэс унсан ус чинь угаасаа унсан ус гэж нэрлэдэг юм байна шүү дээ. Зөнд нь орж ирээд шүү нөгөө өвөг дээдс нь хилж өгöd. Угаасан ус гэдэг чинь харин хүүхдэн 3-5 хоноолоод хүйн цоглогтөр угаагаад шингээсэн ус байдаг юм байна шүү дээ. Нөгөө угаасаа байсан усаа бид нар мартчихад байгаа байхгүй юу? Тэгээ угаасан усаа ч мартлаа шүү дээ одоо ер нь тийм ээ. Хүүхдийн гарангууд нь хоёр өлтөө байсан аваачод нөгөө ахиврагчд маань каратанд угаагаад ичиж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр нөгөө салаагийн угаагаад угаасан ус нөгөө ээжэс унсан ус угаасаа ус энэ хоёр шингэсэн газар нүүхтэн чулуугаар дараад ээж гэртээ төрж болно тийм ээ. Аргал түлж яваад хээр төрсөн бол тэнтэй өөрөө чулуугаар дараад нэг бол аргал хомолоор нь тэмдэглэчээ дараа нь аавар нь энд миний хүү унс юм шүү гэд хүй дарсан чулуу гэд гурван том чулуу эцэг нь авцраад явчихдаг. Нүүгээд явхдаа гэрийнхээ мөрөн дээр өвөлжөн дээр байгаа төрсөн бол тийм ээ. Нүүгээд явхдаа гэрийнхээ мөрөн дээр нөгөө хурах хөгөндөг өтг дэвсцэн арг хөмрөөтэй тэр хурах энгийн үед хурах хөгөндөг шүү дээ. Баруун хатвчин да тийм ээ. Тэн дээрээ ээжүү төрдөг байсан бохгүй. Тийм ээ. Тэн дээрээ арга хөмөрч байгаа төрчихдөг. Тэгээд тэнд нөгөө угаасан усаан тэнд унагаад. Угаасан усаан тэнд унагаад тэр ус тийшээ шингэн. Тэр ус шингэсэн газрыг нь сүулт нь хөнгөн шингэн байх нь шүү дээ. Тэрнийг нь сайхан 40-50 санж ухаж угаа. Тэгээд тэнд дотор нь ихс оршоогоод нүхтэн гүйгээ дараад нүчгдэг. За аав нь бол өөрийнх нь чадлаар нэг гурван том чулуу авцаа тавьчих нь шүү. Тэгээд нөгөөт тэр нөгөө унсан газар угаасан ус гэдэг чинь энэ. Тэн дээр очиж хөргөөдөг шүү дээ тийм ээ энэ. За ингээд тэрнийг дарсан чулуу овоо учраас тэрний цааш нь дараа нь өөрөөр дэлгэрүүлж болно. Овоон дээр тэр хүй дарсан чулууг 13 наснаас дээш гараад нөгөө адууны эмнэгтэй ноцолдоо тийм ээ. Чихэнд нь хүрмээр санагдаад омг нь тийм ээ бярн амтагдаад ирсэн хүүтэй нөгөө аав нь дагуулчихад зааж өгдөг байсан баг. Тийм ээ. Зааж өгдөг. Байсан. Одоо мартагчаад шүү дээ. Хайгчаад байна. Ийм учраас эзэнгүй нутгтаа болчиход байгаа юм бид нар. Хин дуртай нэг захын хайгуулчин ирээд нутгийг нь ухаад эрдсийг нь баялагийг нь хуу хамаад явж яхад бид тэрний надад ямар хамаатай вэ гэсэн хамтаал хандлагаар хандаад байгаа нь тэр ихс оршоогоос болоод байгаа байхгүй тийм ээ. Нөгөө хүй дарсан чулуугаан аваач тавьчих дээр нөгөө хүүхэд чинь 13 4 нас үрээд аавынхандаас юм их даах болоод ирэх тэр нь хураадаг байхгүй юу? Хураагаад ингээд нэг айлыг нэг 5-10 хүүхэд байлаа гэхэд хураагаад цуглуулад ингээд дарчих тэр ихсийн овоо гэдэг юм буюу нөгөө ургийн овоо бүтдэг байсан. Энэ хаягдсан байгаа байхгүй юу? Тэгээд аймгийн овоо тийм ээ овгийн овоо ургийн овоо төрийн овоо гэсэн гурван үндсэн хэлбэр нь ингээд босоод ирсэн гэж хэлдэг.
За ингээд жишээлх юм бол төрийн овоон дээр Чингис хаан бурхан алдууны оройд бүсийн мөрөндөө өлгөд тийм ээ. Малгайхан сугавчлаад 9 шөнө 9 өдөр бясалгаж суулаа. Тэр овоонд очихдоо Чингис хаан юу авч очив юм? Тийм ээ. Чулуул авч очдөг байхгүй юу? Тэгэд энэнийг нь юу гэдэг юм? Тийм ээ. Нөгөө шашнаар бол сүүлд нь хоржилоо л харжилаа болоо гэсэн. Тэрнээс өмнө тэнгэрүүд яллаа. Бид яллаа гэсэн үг шүү дээ. Хоржилоо харжилаа гэдэг нь. Цаа гэдэг чинь таван тэнгэр гэж тийм ээ. Хүний ата таван тэнгэр гэж 5 метр хөг өдөрдөг тэнгэрүүд байхгүй юу? Тэр таван тэнгэрийнхэн ялтыг тэмдэглээд гэсэн үг байхгүй юу? Тийм ээ. Өөрийн даах хэмжээний чулууг аваад тэр овоон дээр гарч шít. Тэгэхээр тэр чи хөл гарны өвдөг дохойны үйнээс ахуулаад дасгал байхгүй тийм ээ. Амьсгаат царгаад одоо нөгөө гальт магна дээр гардаг шít тийм ээ. Хоёр том чулуу аваач тавья тийм ээ. Энэ ингээд тэрнтэй юу гэдэг юм бэ? Тэнгэрүүд яллаа. Бид яллаа. Тийм ээ. Хоржилоо гэдэг нь бид яллаа гэсэн үг шít тийм ээ. Одоогийн бол нөгөө уухай байхгүй тийм ээ. Уухай гэдэг үг байх нь шít тийм үү? Уухай авааны ихэн танд эрэг, олцны ихэн манд эрэг гэж тийм ээ. Ингиж хэлээд нөгөө чулуугаан тэмэрч явсаар байгаад орой дээр чулуун дээр авцраад авоон дээр авцраад тавилаа. Чулуун дөрөгдөг өргөл гэж ерөөсөө л энэ байхгүй. Тэгээд хэрвээ аваа тахих гэж байгаа юм бол тэнд зөвхөн дээж аваач тавьдаг болохоос тэр одоо нэг учир замбрааг юм бол гайчдггүй л байсан юм л та тийм ээ. За ингээд одоо шинжлэх ухаан астроном ангар сугараас амьдрал байна уу гэдгийг батлахын тулд тэр чулуугаар хийгээд байгаа юмыг Монголын өвөгдөөс үүссэн цагаас алтайгаас нүүх цагаас эхлээл хийсэн энийг тийм ээ. Дараа нь Оросын комментарийн орж ирэл энийг устгахсан шүү дээ тийм ээ. Өмүүлээ хийсэн, самраа хийсэн. За өмнө нь нөгөө манжийн эрхшээл дарангуут нөгөө аваан дараа эрдэн дарддаг байсан. Думбанд хийгээд эрдэн дарддаг байсан. Бурхангүй газар бомб галзуурнаа гэж тийм ээ. Бомбон дотор 9 эрдэнэ хийж хагаад авааны дараа очиад тарчдаг гэсэн. Тэгээд тэр хүн хаа газраас лустай харилцах уу нөгөө хөх торсын ухамсартай харилцахад ямар нэгэн нэхэлгүй, дагалгүй, тийм ээ, хорлолгүй байхын тулд эхлээд төлөөсөө төлдөг. Энийн баталгаа нь одоо Бадар хундагны өрөнд нөгөө эймэг бүгчнээсээ авахуулаад цэвэр 9 эрдэнийг өргөдөг ёстой нь энэ. За энэ овоон тахлахтай холбоотой байхгүй тийм ээ. Ингээд нуур тайлах үйлдэл гэж алтан дээр гэрээнд дурдсан байгаа шүү тийм ээ. Энэ тахлах тайлах тайлах гэж тах тайх тайлах хийх гэж гурван янзын үйлдэл байдгийг овоо соёлд. За энэ тэгэхээр нөгөө чулууга ингээд мэдээлэл аваачаад тавилаа. Ингээд Чингис хаан бурхан халдуунд аваачид тавьсан чулууны мэдээлэл одоо хүртэл биднийг очиод суух юм бол тэнд биднэрт шууд хөх торсод нөлөөлж идэх. Оюун чинь танихгүй байлээ ч гэсэн ухааны чинь тэр тэлж идэх байхгүй юу? Дотор чинь ухааны чинь тэлж идэх. Ингээд ухамсарын бие чинь дэлгэрээд ертөнцид байчихгүй юу? Кристалл ухамсартан болгож өгдөг. Энийг юу гэж хэлдэг яг удаа? Хиймэр сүрсүлд батарнаа гэж хэлдэг байхгүй юу? Кристалл болоод байгаа шүү дэр чинь мөнөө. Тэр овооны чулууны мэдээлэл гэдэг чинь ийм нөлөөтэй байдаг шүү. Эхсийн овоо гэдэг дэр очингууд яах юм тийм ээ. Нөгөө газраан унсан газраан хөрвөөх гээд очихдоо эхсийн тэр овоо болгод тойролд ингэж нэг газар бөөгнүүлчихэд нэг одоо эцэг ихээс төрсөн хүүхдүүд нэг ургийн хүүхдүүд гэсэн шүү тийм ээ. Тэгээд тэрнийг энэ тойроод миний эхсийг энд оршоос юм. Нөгөө чулуунд очио мэдээлэл тэнд хадгалагчна та. Нөгөө овоого тойроод өнгөрч идэг мөлхөж байдаг юм байхгүй тийм ээ. Энэ бол байгалийн генетикийн байгалийн зам ямар нэгэн амтан дамаа Монгол нохой морь хоёр өөрийнхөө нутаг дээр ирэхээр яадаг вэ? Эхэлж үйлдэл хийдэг тийм ээ. Яадаг вэ? Хөргөөдөг тийм биз дээ. Яг энийг л Монгол хүн алдаагүй давтаад явсан байхгүй. Тэгээд тэнд яагаад хөргөөгдөж байгаа юм гэсэн чинь тэнд хөх торсон хязгааргүй ариун хэлбрээрээ хадгалагддаг. Энийг чулууны ухамсар хамгийн сайн хадгалдаг учраас овоон соёл гэдэг юм чинь асар том соёл байсан байхгүй. За энийг юмд ингээд сүулдэ яасан тийм ээ. Уурхай авах гад тэрнийг нь гахаан толгой молгоогоор юу яадаг тийм ээ. Домондог. Тэгээд тэр нөгөө уулын хөх торсын мэдээллий чинь бузралдаг гэсэн үг байхгүй. Бузарлах төр яадаг нөгөө хөх торс чинь харлаад нөгөө шамбалын орон гэж бадарч идэг юм чинь тамийн орон болоод харчдаг байхгүй. Мөн. За тэгэхээр энэ бол энергийн яг сувган дээр нь аваач тавьдаг байхгүй юу?
нөгөө овоонууд. За тэгэхээр энэ нэг тодорхойлсон гурван бас нэг хэлбэр юм тийм ээ. Бор тахлахтай овоо гэж байгаа юм. Эдээ мах эдээний шүүсний дээж тавьдаг тийм ээ. За алаг тахлахтай овоо гэж байдаг байсан. Энэ бүр мартагдсан. Цагаан тахлахтай овоо гэж тусдаа бас овоо байгаа юм. Ийм гурван тахлахтай. Нөгөө дээж өргөхтөн тийм юмнууд өргөн тийм ээ. Бор тахлахтай гэдэг нь одоо жишээлэх юм бол тэн дээр хоньны хууц өвчүү аваачаад тийм ээ тэрнээс дээжийн тавиад тэгээд галаараа бас дээж өргөчхөд овоон дээр одоо тэр ургагийн овоо тэр нөгөө овгийн овоо биш ургагийн овоон дээр үгүй шүү. Ургагийн овоо ч дандаа цагаан тахлахтай байдаг овоо баггүй юу? Овгийн овоо төрийн овоо хоёр дээр бол цагаан бор холилдож тавьдаг юм баг. За яагаад бор тахлахтай овоо байна вэ гэсэн чинь вэ шүү дээ. Малын эдэн шүүс тавих дээр тэр уул хангаан эддүүдд нь хоол болгож л тавьдаг юм. Тэрнээс тэнгэрт өгдөг юм биш. Тэгээ одоо бол уралдаж байгаа юм тийм ээ. Нэг том том за нөгөө зургнууд ясан. Нэг том том хөчнөн олон ууц тавг авч өрцсөн. Нөгөө овооныхоо яг яраалд авч өрцсөн тийм ээ. Тэгээд өнөөдөр тэрэн дээр нь хаяад явдаг. Өнөөдөр нь яад юм тийм ээ. Элжрээд, ялцраад, өмхээрээд, цамхайраад ингээд хамаг муу юмыг тийж идэг. Хамаг муу юмыг тийж идэг шүү тийм ээ. Нөгөө тамын орны хоолдог гэсэн үг шүү дээ. Ийм байх жишээтэй тийм ээ. За тэггүйл овоон дээр очисон хүн чулуул нэмдэг болохоос тэнд том тавг нэмдэггүй мэн шүү дээ тийм ээ. Том шүүс нэмдэггүй мэн шүү. За шүүс авайтсан бол тэрнээс уурах сүлнээс нэг жижигхэн ах тийм ээ. Жохон юу байгаад тэгээд одоо юу байдгийг толгой хоньны толгой ч юм уу тийм ээ тавиад тэгээд бүх дээж юм аваад буцаагаад буудаг. Буцаагаад буунгуудаа хайчихв. Ихсийн овоон дээр очиж суудаг байхгүй юу? Ихс оршосон овоон дээр очиж суугаад тэрэн дээр нь нөгөө ээж эмэгтэйчүүд хүүхдүүд очиж болно тийм ээ. За бор өдөө. Бор өдөөгөр тахдаг буюу бор тахлахтай овоонд эмэгтэй хүн гардаггүй ёстой. Мөнөө эн гендер зөрчиж байгаа юм биш үхгүй юу? Бор тахлахтай овоо гэдэг нь юуг тэмдэглэж байсан юм бэ гэдэг нь чухал. Бор тахлахтай овоо бол нөгөө одоо энэ дэлхий дээр тийм ээ наран дээр нөгөө их нэг их маш тэлгэмэл 5 маш тэлгэмэл гээд 15 оронтой тоо бичээд ийм оддын гэрээс оддоос ирсэн гэрэл нар гэдэг асар том болор талстыг асаагаад тэгээд 365 хоног дэлхий рүү ирээд тий. Дэлхий рүү ирээд за энэ нөгөө юу шүү дээ. Төрөөний бидний оршил дээр ярьж ирсэн. Нөгөө сүм далайг шалбааг байхад гэдэг чинь энэ галактикийг хилээд байгаа юм аахгүй юу? Сүм далай шалбааг байхад гэхээр галактик бүтээгүй байхад, дөнгөж бүтэж байхад гэсэн үг байхгүй тийм ээ. А сүмбэр уул дод байхад гэж. Нөгөө галактикууд чинь нөгөө нарны аймгийн оршиж байгаа уян замбат уу Милки Вай галактикийг одоо дараагийнх нь адаг чуулганы мандсар уу Андромед тэгээ цаашаагаан 3 сая гэрлийн жилийн зан байгаа 2 сая гэрлийн жилийн цаандх Андромед адаг чуулганы мандсар 3 сая гэрлийн жилийн цаана байгаа бас ямар вүлээ нэртэй галактикуудыг холбодог энэнийг сүмбэр уул гэж нэрлэдэг. Сүмб гэж одоо бид нар юуг нэрлэдэг вэ? Мэдхүү. Бууны гол төмөр цэвэрлдэг юм юу гэдэг вүлээ? Ирчүүд үү гэдэг нь тийм ээ. Бууны гол төмөр цэвэрлдэг юм сүмб гэдэг юм тийм ээ. За энэгээр нэрлэгдсэн улс байсан юм тийм ээ. Сямбэ гэдэг чинь сүмб улс гэдэг улс байсан шүү дээ. Нөгөө дүүрсэн тэнэг уу 3 дүнхүүг сямбэгаар сүмбэтсэн байдаг шүү дээ тийм ээ. Сүмбэр сүмбэтсэн. Улсуудын нэр болж яваад байсан тийм ээ. За ингэхээр одоо энэний яг энтэй адилхан нөгөө галактикийн нарны аймаг наран дээрээс ирж байгаа энэ бүх энэ галактикаас ураагдсан гэрэл нарыг нар бол устрагчийн гейлгээр ажиллаж байгаа атом тийм ээ. А тэгэхээр тэр бол болорыг бий болгодог. Устрагчийн гейл бол болор гэдэг матери тийм үү? Устрагчийн атом молекул матери болгож бүрдүүлэхээр болор. Харин нүүр устрагчийн атом молекул алмазыг бий болгодог тийм ээ. Алмаз бол нүүр устрагчийн матери байхгүй тийм үү? Энийг бид нар мэднэ шүү дээ. Хими ажил хичээл дээр үзэж л байдаг тийм ээ. Тэгэхээр нар маань хаан гал маань устрагчийн атом. Тэрнтэй адилхан нөгөө Сириус A B C буюу хөхтэй мөргэн ахトゥ 3 маань
нөгөө Эрдэнэчимэг багшийн хичээл дээр энийг үлгэрийн югаар хуруулан гин өөр нэрлсэн байсан тийм ээ. Дээр бид нар нэг яриад байсан да тийм ээ. Юу юу гэж нэрлсэн байлаа та нар мэдчихэв үү? Эрдэнэчимэг багшийн тэр буултан дээр буусан байсан тийм ээ. Хөхтэй мэрэгэн ахтай тийм ээ. Ямар хартаа мэрэгэн тий. Дүүтэй. Тэгэд гурван мэрэгэн байгаа шүү дээ. Гурван гала Сириус ABC үлгэр туулж домгороо айл эртний мэдээд байсан байгаа байхгүй юу. Тэгтэл тэр маань нэг нь Сириус A буюу хөхтэй мэрэгэн ах нь устрагчийн атом байхгүй юу. Матери тийм ээ. Магадгүй тэр цэвэр тэр чигээрээ цэвэр болор байна гэсэн үг байхгүй юу. Өнөө Сириус B нь болох тэр нүүрстрэгчийн атом буюу тэр чигээрээ цэвэр алмаз байна гэсэн үг байхгүй юу. Өнөө Сириус C нь болох тэр чигээрээ цэвэр хүчлтрэгчийн одоо өөр нэгдэлтэй нэгдээд бий болгосон юу байх юм бэ тийм ээ. Ийм л гурван ахトゥ гурван мэрэгэн байна гэдэг. Эннээс холбоотой юм шүү. Тийм учраас Монголын тэнгэр үзэл өвөг дээдс маань яг энэ гурвыг л Чандамн Эрдэнэ гэж нэрлээд тийм ээ. Одоо нэг H2O болгоод энийг Зэндмэн Эрдэнэ тийм ээ. Ингээд нэрлээд нөгөө хиймэрийн нуруун дээр тавьдсан байгаа шүү дээ. За тэгэхээр энэ маань 570 мянган санах хатаа 480 мянган мэдээлэл боловсруулах хавтантай гэж шинжилхэн одоо батлаад байна шүү дээ. Тэгэхээр Монголын өвөг дээдс энэ чинь айл хэзээний төрийн 7 Эрдэнэ 8 төрийн 8 бэлэгдэл гэдэг юмд оруулаад яваад байсан энийг тийм ээ. Эзээ шалгахгүй. Тийм учраас 9 мөрний ихийг цэвэр ариунаар нь салхи гэдэг. За тэгэхээр нөгөө бор тахлахтай овооч нь яах гэхээр нарнаас ирж байгаа тэр нэг их маш дэлгэмэл, хоёр маш дэлгэмэл ус тэр нейтрино энерги нь багхгүй юу тийм үү? Нейтроны нейтрино энерги гэдэг бол гэрлийн бөөм хүмүүс гэж байна. Биш ээ, протоны фотон энерги. Би буруу ярьж байгаа шүү тийм үү? Нейтроны нейтрино энергиг бий болгож байгаа бас протоны фотон энерги гэдэг маань устрагчийн атом молекулаар хэлхэгдсэн гэгээ болж гэрэл болж цацарч байгаа буюу нэг ахуйдан гэгентэн гэж хэлээд нөгөө цаг усаар өгтгүүл гэгэрэл гэдэг ингээд төрөний гэгэрлийн гарчтай юу гарч ирээд байгаад байсан тийм ээ тэр юм болж энэ. За тэгээ энэ дотор юу гэд хэлсэн байна тийм ээ? Ууж идэхийг биш цаг усаар өгч цагдуулж яваагүй бол гэгэрэл гэд. За энэ бүгд энийг сайхан уншаалах хэрэгтэй тийм ээ? Идэхийн тулд бусдыг булаагаагүй бол бусдыг булаагаагүй бол гэгэрэл цаг усаар өгч цагдуулж яваагүй бол гэгэрэл ууж идэхийг биш амьдрахыг зоригдуул гэгэрэл. Энэ хүн гэдэг бол зүгээр ууж идэхийн төлөө амьдрдаг биологийн нэг амьтан болчихчих. Тийм ээ? Ку боловсруулаар энгийн боловсруулаа хөгжүүлээд ертөнцийд байжаад өгвөл хүн боловсролтон болно гэж байгаа юм. Тэгэхээр энэ амьдрахыг зоригдно гэдэг нь энийг энерги хүнстэн гэж нэрлээд байгаа юм одоо бол тийм ээ? Тэгээ энерги хүнстэй болох гэж байгаа юм гээд хурдны хэн дааврыг эерэг болгож чадаагүй мөртлөө энерги хүнстэн болох юм яриад тахиад өгдөг тийм бас нөгөө нэг дутуу дуулаад нэг үлгэр байдаг шүү тийм ээ? Биднээ биднийгээ дахиад явсан чинь ээжигээ нас уртсан байсан чинь очоо тавгүй юм бол чаагуйнаас нь хуваалцараа гэж ийн гэж нөгөө таник хаан хүү тийм ээ цэцэн бүрийн үлгэр гэдэг дээр гарддаг шүү. Тийм юм болоод тавхад идэг байхгүй юу? Тийм үү. За тэгвэл энэ ус өвсийг хамгаалж хэрэглүүл тэргэгээр л уул усандан уягдвал тэргэгээр л гэж тийм ээ. Уул усандан уягдвал гэгээр л гэдэг гоц. Өчирс нөгөө амар байлгуул тэргэгээр л ураг унган байгалийн жаягт зогцсон өмдөр бас тэргэгээр л ураг төрлөө хамтаар хариуцвал улам дээд гэгээр л хэлээ гэж. Энэ ах шүү дээ. Тэ биз дээ. Тэгтэл гигантин гэж одоо бид нар юуг ойлгоод байсан юм? Тэ ба насаараа буддын гүн хаан үзчихсэн хутаг туйлгаадуудыг л гигантин гэж ойлгоод өөригөө гигэрч болдгоо юм шиг ойлгоод яваад байсан шүү дээ. Тэгвэл эн чин овоон соёл дээр аваачаад хэд мөргүүлчих төр гигэрчдэг байхгүй юу? Тэр нэг онцлогтой тийм ээ. Овоон соёлыг зөв одоо бид нар хөгжүүлвэл тэр шүү дээ. Тэгэхээр овоон соёл дээр очих нөгөө бор хүнсээр тагтдаг овоо маань яасан юм тийм үү? Нарнаас ирж байгаа тэр гэрэл дэлхийн магмаг асаах гэдэг шүү дээ. Дэлхийн магма яаж асдгийг шинж тухайн одоо ч хүртэл тайлбарлаж хэлж чадаагүй байгаа шүү дээ. Тийм үү? Дэлхийн зүрхэн дотор 17-оос 22 мянган градусын халуунд лав урсан тийм ээ буцалж байгаа. Энэ юуны лав? Энэ нүүрс төрөгчийн лав байхгүй юу тийм ээ? Магма байхгүй тийм ээ? Тэр нар бол хүс төрөгч их гэдэг шүү дээ. Энэ хоёрыг хаан гал гэж нэрлэж байгаа. Энэ хоёрын хооронд дамжуулагч болж ихгүй юу? Трансформатор одоо нэг диод гэж тийм ээ. Ухамсарын хамгаалагч болж өгсөн тэр бодлогыг хүн гэж нэрлэдэг юм аахгүй юу? Цаа өнөн болно гэж нэрлэдэг байгаа алтан дээр гэрэн дээр. За тэгэхээр одоо нөгөөх юм яасан? Нөгөө овоо руу тийм ээ? Биш ээ.
нарнаас ирсэн нөгөө гэрэл маань одоо тэр оддоос ирсэн гэрэл цуглаад нарыг асаагаад нарны гэрэл ирээд устрагчийн атом тийм ээ молекулын гэрэл ирээд тэндээс гал ирээгүй шүү дээ тийм үү гэрэл сацар гэрээд байгаа үсттэй тийм ээ ирээд дэлхийн гүн рүү очиод дэлхийн магмаг асаачиж байгаа байхгүй юу тийм ээ за энэ бол яаж вэ хүнээр бол амьсгал сорж байгаа сувг байдаг байхгүй юу энергийн төв гэж нэрлээд байдаг тийм ээ сорж байгаа сувг дээр нь цагаан дахлахтай овоо бий болгож тавьжсэн байхгүй юу чулуугаар тавьж шүү тийм ээ тэгээ тэрнийг цагаанаар тахдаг тэр цагаан дахлагын дээр эмхтэй хүн очиж болдог яг гэвэл ээжийн сав алтан сав доошо харсан сав учраас тэр яах вэ нөгөө хэр хурыг чинь теншн татаад аваад чинь гэсэн байхгүй тэгээд эмхтэй хүн хэмэр сүрсүлт нь бадардаг бор дахлагтай овоо гэдэг дээр нь яасан тийм ээ нөгөө дэлхийн магма асчхад нүүрс төрөгчийн молекулаа шатаачхад дээшээгээ гаргаж байгаа овоо гэхгүй юу яг гаргаж байгаа сувг дээр нь овоо тааруулаад тавьчихдаг байсан тэрнээс хаа хамаагүй дуртай газараа нэг хідэн овоо чулуу овоо олчиход овоо гэж тахидаггүй байсан байхгүй юу энэ сувгуудыг мэддэг учраас яг тэрэн дээр нь аваачаад овоогоо тавьчихдаг тэгээ тэрнийг аргадахтаа яадаг тийм ээ ухамсарын аргадахтаа 9 эрдэнэ хийгээд овоон дороо дарчдаг байсан тэгээ энийг одоо тэр манжийн үеэс авгуулалаа тийм ээ тэрнээс өмнө шөгөөч гэсэн харийн юмнууд ирэх дээр энийг нь дандаа тонкож дороос нөгөө эрдэн дарсан юм нь олж авах гэж ингэдэг ийм бузар буруу юмнууд бас хөгжөө явцсан. За тэгэхээр алтан үрг блод хөх нуруутны тусгаар тогтнол яс цусны тусгаар тогтнол уу юу хөх нуруутны тусгаар тогтнолыг хамгаалахын тулд охид дэмсийн савыг алтан савыг ариун байлах нандин байлах за энэ нэг овоон соёлтой холбогддог очиж байгаа байхгүй юу тийм ээ нандин байлах хүйсийн хүний дэргэд би бүү гарга одоо бидний хүүхэд яасан гадаа гудамжинд нэх гой харагдах гад хүйсэн гаргаад үгээд идэв тэгтэл хүйсэн дээр нь хоёр сувг байдаг дээр нь нэг сувг нар сүлжээ нойр улчлахын хурдны энергийн сувг хүйсний дээр хоёр хуруунд доор хоёр хуруунд бөөрийн хувлгаан хурд буюу наран сүлжээ нойр улчрахыг амьдралд итгэгч хурд гэж шилдэг бөөрийн булчирхаан хурдыг бөөрийн дээр байгаа булчирхаан хурдыг амгалан итгэгч хурд буюу удам итгэгч хурд гэж хэлдэг энэ хоёрыг нуудаг байсан байгаа хөөхгүй тэгвэл одоо энэ дээр нь хөөхөн ийм хавхлаг хийж өг тийм ээ тэрэн дээр нь юм ойлгодог тийм ээ толч юм уу тэгээ тийм одоо энерги буцаадаг сацруулдаг тийм хамгаалалт хийж өг тэгэхгүй бол нөгөө хүүхдийн чинь энэ сувгаар одоо шиг нь бол манайд жуулчж ирж байгаа солонгосчуудад би одоо нэг хэдэн жил хэлмэрчгүй жолоочор явж ирсэн энийг халтар халтар 3 жил солонгост яваад халтар халтар хилтэй болоод ирсэн. Солонгосууд анх ирж байхдаа Монголд ерөөсө секс туризм хийх гэж ирдэг байсан. Тэ мэ? Сүүлдээ бизнес руу хувирсан. Тэгэд гудамжинд гараад явж яхад цуг явж байгаа солонгос намайг одоо нэг түрээсийн машин red car гэдэг түрээсийн машин унаад явж яхад энэ Монголд муухай хүүхэн алгаа ямар гоё юм бэ гэдэг. Тэгээд шунал нь хөдөлдөг байхгүй юу? Гаж том нь хөдөлдөг байхгүй юу? Тэгээд нөгөө хүүсээр ордог. Энэ мөн үү? Билгийн харилцаанд ороагүй байхад энэгээр нь ордог. Энийг шинжлэх ухааны нэрээр одоо нэрлэхтэй хөдөлгөлтөн генетикийн мэдээлэл юм биш, энерги мэдээллийн үрээр нөхцөлдөг болж байна гэж хэлж ирсэн. Хизээнээсээ Монголын өвөгдөц тийм байсан шүү гэдгийг хэлдэг, мэддэг учраас энийг хүүхдүүдийн энийг охтын энийг хүний дэргэд ил гаргадаггүй байсан байхгүй юу? Маш нандин нуудаг, тийм ээ? Ийм байсан. За энэ алдагдсан тийм ээ. Тэгээд энэ дээрээ онгорхойгүй явсан буюу нэг бүр ингээд гарих зүйсэн хүүхдүүдийн хүүхэд нь хөх толов байхгүй төрсөн шүү. Ийм онцод миний хичээл зөндөө олон орж ирж асууж ирсэн. Тэгээд хоёр дахь хүүхэд нь хөх толовтой төрсөн гэсэн чинь чи гарих зүйсэн л байна да энэ дээрээ. Гарих зүхээр дэгдэн гэсэн чинь тийштэй би гэж байгаа байхгүй. Тэгээ нөгөө хүүсээ ил гаргах чадгүй гэдэг юм. Тэгэхээр нөгөө мэдээлэл аваачид суугаад нөгөө савн дотор чинь 10 30 хэдэн тов руу 32 ч үлөө савны хайлсан дотор нөгөө ул эс гэдэг буюу нөгөө хүйн рүү чинь нөгөө хүүгийн чинь хүйн рүү ордог суцснууд бүрлдэж байгаа нэг тов руунууд байгаад байгаа шүү дээ. Тэнд очиод мэдээлэл хар мэдээлэл суучдаг байхгүй юу? Нөгөө гаж донгийн мэдээлэл суучдаг. Тэгээд нөгөө хүүхдээ чинь хөх толбыг арилгаад байгаа байхгүй юу? Ийм аюул байгаад байгаа шүү дээ. За тэгтэл энэнийг бас нөгөө овоогоор хамгаалж байна. Бас тийм ээ.
цагаан дахлахтай овон дээр очдөг эмэгтэйчүүд гэдэг нь яасан юм бэ? Тэр нөгөө дэлхийн ээж амьсгалаа авч байгаа газар очих тэр нөгөө савыч нь ариусгаж идэг. Маш сайн ариусгаж идэг. Энерги хуулиар тийм ээ юм байсан. Харин бор дахлахтай овон дээр очихор дороос нь хий зөхөд савнд нь хий дүүрээ тэгээд аюулхаа дээр нь нөгөө савны хий илүүдээд ирэхээр аюулхаа дээр нь аюул болдог. Тэгээд удам үх самт нь нөгөө хөх толов хөх нуруу алдагддаг. Ийм аюулуд байдаг юм шүү. Тийм учраас бор дахлахтай овон дээр бүсгүй хэн бүү гаргаж. За энэ таны эргчлэлийн хассан зүйл биш байгаа биз? Энэ бол хөх нуруугийн арилгаан шүү гэж хэлсэн байна. Хөх толбыг ширгээдэг юм шүү. Ийм болохгүй гэдэг хэлсэн. За ингээд цагаан дахлах, бор дахлах гэдгийг бид ойлгосноо тийм үү? Овоог ингэж тавьдаг байсан байх шүү. Одоо борын ч мэдхгүй, цагааны ч мэдхгүй нэг л овоон дээр бол ингээд баахан ууц шүүс, баахан том том тав боо. Тийм ээ? Энэ болохгүй. Тэгээ энийг зарим нэг нь тавьдаг. Одоо лам ингээд шүтж байгаа нь бол маш том том юмнууд аваачаа тавьчихсан. Тэгээ нөгөө тийм тэн дээр ингээд за одоо өвөр Монголд бол бүр нөгөөхийг ингээд аваароо гомбор ингээд цацчих. Эхлээд л арих цацаал, дараа нь чихэр цацаал, дараа нь цагаан идэ цацаал, дараа нь боо моо юу гэдгийг бүгдийг хамаа цацаал тэгээд л нөгөөх нь юу болох юм тийм ээ? Хогийн тантал болно шүү дээ. Тэгтэл зарим нэг нь нөгөө энийг ухаарцсан. Одоо энийг бол би тэр аваан соёлын тухай өвөр Монголын олон холбоонуудаар бас ингэж ярьж өгсөн. Энээс хойш цэвэрлэгчд бий болсон шүү дээ. Нэг хэсэг нь зөвлөө танаас нь яваад байдаг тийм ээ. Нэг хадаг янтар нэг модон дуяал модны багал зурдал ингээ амьд асалж байгаа ийм юмнууд байгаа даа шүү тийм ээ. Энэ чинь уул нь овоон соёл дээр хялгас. Тэгэл Монголын түүхэнд одоо их тайлбар толь гэдэг номонд овоон дээр гарсан хүн заавал бууж мөргөд өргөх юм байхгүй бол адаглаад мориныхон дэл сүлнээс авч өргөд явдаг байсан гэж. Ингээж үтсэн байгаа шүү тийм ээ. Тэгэхээр овоонд уйдаг юм бол хатаг байгаагүй байхгүй юу? Тамда хялгас байсан байхгүй юу? Хялгас байсан. Хялгас маань яадаг юм тийм ээ? Нөгөө сэрэмсэр гэдэг мэдрэх хүний мэдрэх үйтэй холбоотой амтны сэрэмсэр гэдэг мэдрэх байгаа. Сайн мориныхон дэр онгон хөглөс юм уу тийм ээ? Одоо сүүлнээс аваад уйдаг. Тэгээ 10 түгээмэл дээр байгаа шүү дээ. 10 дахь нүдэнд буюу сүүлэнд байгаа. Сүүлнийхин тэнд байгаа 10 дахь нүдэнд байгаа. Малынхаа туг сүлийг онгон шүтээнд болгоож яваа гэсэн байгаа шүү. Тэгтэл чинь бас нэг материалист биш авч тэр хэрэгтэй баастай шээстэй сүлээр онгон хийдгүүл байхгүй гэдээ томроод суугаад идэх. Тэр чинь дэлхийн ээж байгаль маань онгон байгаль ариун дагшин байгаль маань тэрний чинь цэвэрлээд өгдөг л байхгүй тийм ээ? Ийм байсан. Тэр байтхаа монгол хүн одоо бидний хүүхэд байхад гурилан элдчихэд ингээд тавихад хүний дээлийн дотор дээр тавилддаг байсан шүү дээ. Мөн үү? Та нар энийг мэдэхгүй л гээд тийм ээ? Заавал гадна тал дээр дэлгэжэж тавьдаг тийм ээ? Дотор тал нь болохгүй буухай. Наад чи хөл сур хэр хур шингэцэн. Гадных нь салхицэн үрэлчтэй юм байх тийм ээ? Тэгээ гадна дээр нь тавилддаг байсан шүү дээ. Ийм байсан. Тэгээ бид нар бодзортож бохирдсан юм байгаа юм багхгүй тийм ээ? Тэр үед чи харин ч бүр илүү ариун байгаад байсан юм шүү. Ийм жишээ. За ингээд бор дахлах цагаан дахлах гэдэг хоёр овоо ийм овоо байсан юм шүү. Одоо энийг бид нэр эргүүлж тэнгэр үзлэл юм бол бид энийгээ сэргийх ёстой юм тийм ээ. За дараа нь алаг дахлахтай овоо гэж нэг дахлах байсан тийм ээ. Энэ бол одоо бүр мартагдаад хаягдчихад байгаа зүйл. Алаг дахлахтай овоо гэдэг нь яадаг байсан? Тэр нөгөө энерги хуулиараа нэг жил авчихт нь. Дэлхийн ээж мөн нэг жилээр амьсгалаа шүү дэр чинь тийм ээ. Жилийн дөрвөн үйлрэлд нэг авлаа, хавар авлаа. Тийм ээ. Намар гаргалаа. Зун амрааж ин тийм ээ. Өвөл амрааж ин тийм үү. Тэгэхээр яг хүн ажиллах юм аахгүй тийм ээ. Хүн бол амьсгал авахтаа нэг цун гэж байгаа юм. Зүгээр энгийн байхад 14 амьсгалдаг, 15 амьсгалдаг тийм ээ. 1 минутанд. Тэгэхэд амьсгал авахд нэг цун гэж цун гэдэг нь энэ. Чи гэдэг нь энэ тийм ээ. Энийг хятад хэмжээс гэдэг. Тэгтэл алтан дээдгэрэ монгрээ алтай хэлэнд чи гэдэг тийм ээ. Хэмжээс байгаад байгаа аахгүй. Тэр энэ Монгол гаруултаа хэмжижсэн байхгүй юу? Мөн үү? Тэгээд энэ нэг чий дотор 10 цун багтдаг. За тэгсэн чинь амьсгал авахтаа нэг цун. Тэ мэ? Авах гарахаа хоёрын хооронд агшинд нэг зогсон тэнд нэг цун. Гарахтаа дахиад нэг цун, гаргаад авахын хооронд дахиад нэг цун. Дөрвөн цун явуулдаг байхгүй юу? Тэгтэл бид нар нөгөө цагаан лох уншия гэл тэ мэ? Ухаа гэл уртаар ингэж байхад л энэ чинь цунгаар нь сунгаж идэг. Нэг тарны нэг үеэн дээр аялгау гаргаж байгаа, долгисуулж байхад
нэг үеиндээ шүү, тийм ээ. Ум гэдэг таринч гэдэг юм, тийм ээ. Уу хай гэдэг гэтэл нэг үеийн дээр нь 300 ингээд явуулдаг байхгүй юу? Тарны гүн ухаанд байдаг юм л да. Нэг үеинд 300 амьсгалын чинь нөгөө тарин аюулгүй гаргаж яагаад. Тэгэхээр одоо нөгөө нэг цагаан лох унших гэдээ бид нөгөө одоо бүр ингээд их том юу болоод яваад байгаа шүү дээ, тийм ээ. Зэ би нэгэн сайн эр болж гээд ингээд чинь нөгөө төл чинь цун цунгаар нь 3-3 цунгаар нь цунгаад явах юм шүү дээ. 32 цагаан лохыг нэгэн амьсгаагаар тоолъё, нэг цагаан лох, хоёр цагаан лох, гурван цагаан лох. Энэ чинь тарин байхгүй юу, тийм үү? Аялгуу байхгүй юу? Монголоор бол аялгуу. Алтан дээд дээр бол энийг аялгуу гэж, алтан дээд аялгуу гэж хэлээд байгаа. Ингээд тэр чинь үе болгон дээр 3-3 цунгаар яваад байхаар одоо жишээлх юм бол хүний 5-6 сав ихтэн дандаа тийм хий судлын бөглөө гарсан байдаг гэж, тийм ээ. Энийг л тавиулж өгөх юм бол ингэж. За тийм учраас овоон дор очсон хүн энэ ууха хурааг л хийдэг. За тэгэхээр нөгөө алаг тахлах гэдэг маань юу хэлчих вэ гэсэн чинь нэг жил авч байхгүй. Одоо яах вэ? Эмэгтэй хүн дэлхийн ээж магма руугаа амьсгал датчихт нь тэн дээр очих хэвээр. Мөн үү? Тэгэхээр доошоо сорж байгаа биз? Дараагийн жил нь гаргаж байна, тийм ээ. Тэр жил очиж болохгүй байхгүй юу? Тэгэхээр авч байгаа жил нь цагаан тахлахтай болгочдөг, гаргаж байгаа жил нь бор тахлахтай болгочдөг гэсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр хээ энэ жил бор тахлахтай юм гээд очиж болохгүй юу хүүхдүүд мань гэж. Ингээд сургадаг байсан байх шүү дээ. Охтууд ан, тийм ээ, эмсүүдээ. Тэгээд тэнд дээр ирчүүд нь очино. Ийм байсан. За ингээд яасан, тийм ээ? Бор тахлахтай аваа, байнга бор тахлахтай аваа тэрэн дээр эмхтэй хүн зээж гарахгүй. Энэ бол гендерийн асуудал биш шүү, тийм ээ. Тэгээд одоо их хурлын гишүүн боллоо гэдэг юм уу, аймгийн хурлын гишүүн боллоо гэд нэг том сайд эмэгтэйчүүд тэрэн дээр дэвгэж гараад идэх юм биш байхгүй юу, тийм ээ. Тэгэр яад эн чинь өөрөө төрөхгүй ч гэсэн үр хүүхдэд нь аюултай, мэдээллийнх нь аюул гэдэг юм, тийм биш, тийм ээ. Ийм аюул байдаг учраас за бор тахлахтай аваанд хизээч гарахгүй, харин цагаан тахлахтай аваанд хизээч хоцрохгүй. Мөн үү? Тэнд очижээ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нутгийнхаа овоонуудыг өвөг дээдсээс нь асуугаад явах хэрэгтэй. Одоо ер нь ховорхон болж шүү дээ, тийм үү? Манай энэ овоо одоо манай нутгийн гэдэг юм уу, манай ургийн овоо, манай энэ одоо овгийн овоо ер нь бор тахлахтай байсан юм уу, цагаан тахлахтай байсан юм уу? Бор тахлахтай аваанд нөгөө арх гэж нэрлээд байгаа, тийм ээ. Шимийн ах өргөж болно, тийм ээ. Шимийн эдээ өргөж болно. Бор тахлахтай аваанд, цагаан тахлахтай аваанд бол шардас цагаан эдээ өөр юм байхгүй. Ийм л байхгүй. За ийм байсан шүү. Эннээс ингээд хамаарах тэр энэ бол дандаа энергийн хөл байсан учраас овооны чулуунд тэр мэдээл нам шингээтэй хадгалагдж идэв. За нөгөө өвөө маань эртний өвөө 9 дэйд үеийн өвөө маань нөгөө чулуу тэмэрч аваачаа тавьсан байж тийм ээ. Тэн дээр очсон 9 дэх үеийн хүү тэрний мэдээлэлтэй шууд нөгөө эренха дээнха нь буюу амин чанар нь холбоотой байдаг байхгүй юу. Тэгээл тэр хиймэр сүрсүлд нь бадраад байдаг. За ингээд жишээлбэл бурхан халдуунд очих Чингис хааны оюун санаатай холбогдно гэсэн үг тийм ээ. За одоо жишээлбэл нөгөө бүтээлийн хийдэд очих юм бол өндөр гэгэний оюун санаатай холбогдно гэсэн үг байхгүй тийм ээ. Энэ мэтээр нутгийн одоо алдартай тэр том том чулуу аваач тавьсан домоктой тийм овоонууд тэр бол яг тэр хүү удам өх саныхан бол яг тэрэн дээр л холбоотой байх хэрэгтэй. Тэгвэл зөв холбогдох хэрэгтэй байх нь шүү тийм ээ. Авоны сайд юу хэлсэн бэ? Чулууны атом молекулд байгаа мэдээллийг л хэлсэн байхгүй юу? Тэгэд энэ дэлхийгээс татж байгаа энерги, сорж байгаа энерги хоёрыг л овоогоор тэмдэглэж тавьж ирсэн. Тэгэд чулуун нь бол хэдэн мянга хэдэн сая жил болоод байхад л тэрний мэдээлэл 100-атай байдаг. Ягаад гэвэл тэнд 3 дөрөгчийн атом молекул байж идэг байх нь шүү дээ. Тийм учраас нөгөө ангараг суурийн чулуу гэж зүсэж үзэж хагаад энэ дотор устрагч атом байна уу? Хүчилтрагч атом байна уу? Нүүрстрэгч атом байна уу? Нүүрстрэгч атом байвал тэнд ургамал амьдрна. Хүчилтрэгчийн атом, устрэгч атом байвал ургамал хүн бүгд амьдрна. Тэ мэ? Ийм л юм болж байгаа ш. Энийг л ингэж тогтоож байтал энэ чинь 800-ны бүр 8 биш ээ тэр чинь хүн гүрнээс урагшихаа энэ овооны соёл гэдэг юм ийм ингэж авч явж ирсэн байжээ. Энэ бол хязгааргүй ухамсартны хамгийн дэд шүтэн байсан байхгүй. За ийм байна. За ингэж овоон соёлыг бид буруу хийгээд байвал аюултай болох нь шүү, тийм ээ. За тэгэхээр жишээлх юм бол ийм байна. Гахаан толгой аваачаа тагчих юм бол монгол хүн араас нь гүйж чад нохоогоо нэмждэг байсан байхгүй.
Тийм ээ. Одоо уурхай ухах гад бороо оруулахгүй гэдэг тийм ээ. Зам тавих гад бороо оруулахгүй гэдэг. Гахан толгой тахидаг энэ хэдтууд тийм үү? Хэдтуудаар. Тэгээд бүр лам нар манай төрийн тэргүүнүүд очицсан. Нөгөө гахан толгойд мөргөөд хөвтчихсэн шүү дээ. Сошиал дээр явж ирсэн тийм ээ. Тэгэхээр яах вэ? Тэр бороо оруулахгүй гэж гээ. Тэнгэрийн хөх торсыг харлуулж ирсэн тийм үү? Тэнгүүтэн зад барихын тулд Монгол хүн араас нь нохоо нэмнээд үлгэждэг гэсэн багхгүй юу? Нохоогоо нэмэхдээ бороо ордгийг мэдэх үү, тийм ээ? Нохоогоо нэмждэг. Нэмдэг, нэмдэг. Тий. Аа. Тэнгэрээс бороо оруулаад нөгөө гахаан толгойны чинь нөгөө хөх торсыг харлуулаад гацаагаад юучгүй болгоод тийм ээ? Онгон савдаг, шавдаг, шивдэг навдгуудын байхгүй болгоод ирэхээр нохоогоо нэмнээд гүйлгчихтер. Нөгөө нохой чинь нохой нэмнээд тэгээд зад барьна гэсэн үг байхгүй. Тэгээд хур гуугаад нөгөө тэг чинь усан хур гуй буулгаад угаагаа хайчихдаг байхгүй. Тэгээд тэр нөгөө хөгт орсон тасрахгүй. Тэ мэ? Тэгээд нэмнээд. Нохой халууцхороо яад юм. Тэ мэ? Маш их хөлөрдөг байхгүй тийм үү? Гэл тавьчих явдаг шээ. Тэгэхээр нэмний тавьчих тер бүр их галзуур тийм байгаа ч нөгөө төч тийм ээ. Байж ядаад орох байх газараа ядж таа. Буу башуу хүн бороо оруулах гэдэг тенгэрээс буух нь шээ тийм ээ. Нохоотойгоо хамжиж байгаа үст тийм ээ. Эдийн тенгэрийн манаач нохоон тенгэр гэж тийм ээ. Ийм. Эм чинь зүгээр Монголын дом сударт байж идэх гэсэн шээ тийм ээ. Нохоо нэмнэ гэж тийм ээ. Тэгээ энгийн үед нохоо нэмнүүлэхгүй ч таа. Үер турхан болох чинь болохгүй шүү хөөгтүүд мөн гэ тийм ээ. Тэгэхээр хэрвээ гахаан толгой шатаасан байна гэж тэр тагсан байна гэж мэдвэл араас нь заавал нохоо нэмэх ёстой л гэсэн шүү дээ. Энэ чинь Монголын хариулт гэх аргануд байхгүй юм. За ингээд за тэр яа асуулт байна уу асуулт. Аа. За энэний чинь нөгөө 12 зөнгийн хамгийн анхны зөн болдог газарчсан гэж байна. Мөн газарчсантэй өөнөр бол тэр байтхан гэрийн буурай тавихтаа цусланд очиж гэрийн буурай тавихтаа алхаж штэ миний өвөө тэгдэг байсан нуруугаа өрөөл алхаад ингэж үцээл тийм ээ тэнд нэг очиод ингэж үцээл ийшээ нэг харж үцээл энэ газар шинждэг байсан бохгүй юу газар шинждэг тэгээд нөгөө энерги эндээс оргилж байл энийг мэдэрчдэг тийм ээ хүний зөм бэлгүй юу сэрэмсэр ажиллаад ирэхээр мэдэрдэг байхгүй юу Яах нь очоо сунгуут бүр ингээд нөгөө ус толгой зарайлаа гэдэг чинь тийм ээ үстэй ус арзайлгаад шар ус боцоогоод арзайгаад байвал оо энэ яадаг байх юм тийм ээ эмхтэй хүн бол энэ доороос оригч дээ гэдэг юм өдрөх юм шүү тийм ээ эрэхтэй эмхтэй ялгаа байхгүй тааламжтайгаар намраа доошоо буугаад байвал тэр оо энэ сорж байгаа газар байна ингээд мэдчихдэг байсан тэгээд нөгөө тэнгэр буюу окторгочцсон гэж байгаа юм тийм ээ окторгочцсон гэхээр нөгөө ингээд дээш нь ингээд авар үст шар ус чинь арзайлгаад ингээд босгоод байвал тэр октогоч чин ажиллаж байгаа нь аа сансрын датах ч үе гравитац ажиллаж байгаа нь тэр байхгүй юу тэгэхээр нөгөө тэрэн дээр нь октогоч зөрнө хөдлөөд өө үсэн дэшегээ ингээд тийм ээ сексигээд арзайгаад ингээд мэдрэгдээ өөр чин таагүй мэдрэмж төрөөдрүүл тэрэн дээр нь бордогцлогтой овоогоор харагддаг байх юм шүү ингээд мэдчихдэг байсан за энэ бол их ховордож байгаа тийм ээ тэгээд одоо энэ цагаан дахлахтай байсан юм уу бордогцлогтой байсан юм уу гэдгийг энгийн хүн эгэл хүн мэдхгүй байгаа. Ягагтгүй л өөртөө вакуум дулцсан учраас тэр шүү дээ, тийм ээ. Энэ тэгэхээр ертөнцөд байхгүй нөгөө тэнгэрийн кристал ухамсарт нь тэнгэрийн стандарт тэнцээд ирэх дээр зүгээр л та бясалгал овоон дээр очиод сухтал бясалгал хийгээд үзэхдээ энийг мэднэ. Би бол мэддэг. Тийм ээ. Овоон дээр очиж байгаа. За энэ бор тахлахтай юм уу, хар тахлахтай? Цагаан тахлахтай юм уу гэд тэр овоон дээр би нэг 20 30 минут, 40 минут ч юм уу суухад аа энэ сэрэмсрийг тийм ээ таагүй хөдлөгч जैन энэ бор тахлахтай юм байна. Аа энэ сэрэмсрийг их таатай хөдлөгч जैन энэ цагаан тахлахтай юм байна. Ингиж мэдэрнэ. За ингээд энийг газарчсан окторгуйчсан гэж хэлсэн байдаг. Энэ хоёр ажиллаж байгаа нөхцөл Монгол хүн цаашаа зөнгүүдэд ажиллана тийм ээ. Тэгээд энэ нь бол ул тав зөнг гэж тийм ээ. Есүс дэш өвгдийн зөнг энийг тэтгэж өгдөг. Таван эцгийн зөнг гэдэг тийм ээ тийм ээ 12 хүртэл өөр ихтэйгээ 13 болдог юм байхгүй. Энийг 12 күү гэж нэрлэсэн шүү. 12 күү. Сэрэмсрийг хүртэл ажилуулж чадах тэр эднэр ажиллана. Тэнгэр үзэл энийг л ажилуулж ийж цаашаа явна шүү. Энийн философийг бид нэр бэлдэх ёстой. Одоо овоон дахилгын тухай та бүхэн энэ дотроос энэ сургаалыг ном болгоод гаргаад ир. Би хянаад гээ.
Тэгэд гаргаад Тэнгэрийн сургуулаас эхлэв. Мөн үү? Одоо Мон Огоолаас эхлэв. Ингээд гаргаад явах хэрэгтэй байхгүй юу? Ингэж л бидний ирээдүйн Тэнгэрийн сургаал гэдэг юм бий болно. Тэрнээс энийг би өмчлөчөө суугаад байвал энэ биш байхгүй юу, тийм ээ? Тэгээ нэг хизээ нэг зав гарахаараа ном гарганда тэгж ийтл би мажигаад өгвөл яах вэ, тийм ээ? Энэ мэдлэг хинт хэрэгтэй юм дэгвэл. Та бүхэн одоо энийг сонсцсон тийм үү? Одоо цаашихан нутгийнхаа овоонуудыг ямар тахилгатай юм очиж мэд. Тийм үү? За нутгийн өвөгдөд бол мэддэг байсан. Тэр маш их ховорцсон. Хэрвээ тэр байхгүй тасарсан бол өөрөө таа бясалгал хийж ижил мэднэ энийг. Нэг жил суугаад үтсэн, хоёр жил суугаад үтсэн, гурван жил суугаад үтсэн. Аа, нотлон тийм байсан. Энэ жил тийм байна шүү. Тэ мэ? Нотлон таагүй мэдрэмт төрөөдөлсэн. Энэ бор тоглохтой байсан. Энэ жил их таатай байна. Төвлийн цагаан тахлахтай юм байна шүү. Ингээ мэдэх ёстой байхгүй юу? Ялгаад тий? Ялгагдна. Өөрөө чин нөгөө сэрэмсэр гэдэг юм энийг ялгаад ирнэ гэсэн үг шүү. За юм. Тийм шүү дээ. Тэгэл нөгөө бөөч тэр ламж тэр тийм ээ. Энийхэн онол гүн ухааныг мэдхгүй тэгээд л одоо бүр сүулдэ их тайлг үлдэнэ гэд ингэсэн. Нууранд одоо битан битан дараа сүү өргүүлээ зогсож байгаа төвд лам байж шүү дээ. Чингис хааны үед тэрний толгойг аль хэзээний авсан байхгүй тийм ээ. Ийм л аюул болоод тийм. За ингээд танкимда үлдээ энэ лайв хичээлийг өндөрлөж. Тэгээд цаашаа асуулт хариулт.